бидний зөвлөс тайлан оруулж ирж байна. Тэгэд асуулт үг хамт тайлантай танилцж байна. За тэгээ энэ төрийн албаа хаагч гэд энэ хүмүүстэй холбоотой асуудлууд бол нэлээд байгаа. Одоо ингээд төрийн албаа хаагчдын цалин нэмэгдүүлье гэд гадаа бас энэ эрүүл мэндийн салбарынхан болцролын салбарынхан энэ ингээд жагсаж байна. Тэгээ энэ яагаад жагсаж байгаа гэхээр энэ хүмүүсийн цалин болохгүй. Тэгэхээр энэ асуудал дээр төрийн албаны зөвлөл бас ямар одоо судалгаа хийж ордод юм бэ? Энийг бид нар зөндөө ярьдаг. Яг нэг үүлэхэд энэ төрийн албаа хаагч чинь одоо бол ажил хийж яад ажлангаа ядуурдаг ийм л одоо системээр орцсон шүү дээ. Хүрдгүү ялангуяа залуучууд шинээр одоо орон нутгийн үйл ажиллагаа явуулж байгаа ажил хийж байгаа залуучууд цалин өрхөө байсан. Хоёул хоёулаа ажилдаа байна гэдэг бол ховор. Тэг ингээд нэг нь ажиллаад нэг хоёр хүүхдтэй болоод ингээд ядуучууд игнэрөө зүгээр алхарч байна. 700 сая төгрөгийн цалин гэж байна. Эндээс чинь цалингаасаа нийгмийн даатгалын шимтгэл төлнө, орлогын албан татвар төлнө. Ингээ гар дээр авч байгаа юм хэд байв. За тэгтлээ юмны үнэ хардаа. Дараа ийж нэг дахин нэмцэн явж байгаа. Тэгэхээр бол бид нар энэ төрийн албаны зөвлөлийнхэн энэ их хурлынхан энэ байдлыг мэдсээр үжиж чихээ таглаад хаваар нь дугаан өнгөж болохгүй. Одоо энэ дэр бол шийд гаргахгүй л төрийн албаа агч чинь бүгдээрээ солонгос улс руу Америк, Европ руу ажиллахаар ингээ гараад дууслаа. Сумын мал эмнэлгийн мал эмнэлэгт ажиллаж байгаа 2 хүн, хөдөө аж ахуйн засагт ажиллаж байгаа 3 хүн гэдэг энэ салбарыг төлөөлж ажиллаж байгаа 5 хүн ажиллахаас за ер нь 3 ажиллаж байгаа цөөхөн биш шүү. 4 байхгүй, 1 ч хүн ажиллахгүй сумдо төв аймагт байна. Худлаа гэж бодож байл энийг нэгтлээд үзээрэй. Тэгэхээр энэ дээр одоо хэдүүлээ нэг юм бодлого явуулахгүй бол болохоо байсан цаг болжээ. За сая энэ засгийн газрын хэрэглэх газрын даргын одоо бас ярилцлага байна. Хуз өчөд томилогдсон 60,000 албаагч. Би бол энэ 1200 албаагч гэж бодоодсан бараг 5 дахин бага бодож ирсэн юм. Энэ ямар учиртай тоо юм бэ? Энэ дээр томилсон энэ томилгоон дэр нь хууль зөрчсөн юм бол энэ томилгоонд ямар арга хэмжээ авч ажиллаж байгаа вэ? За дараагийн асуудал энэ улсын төсөвтө дагаж батлагдаж орж ирсэн энэ нөгөө 25 жилээс дээш ажилласан хүмүүс төр цалингийн нэмэгдэл яг 25 дээрээ гацдаг байдал ерөөсөө маш олон хүмүүсийн дургу хөргөж байна. Нэг ажлын байран дээр удаан хугацаанд доктортой ажиллах гэдэг энэ бодлогыг бараг дэмжихгүй эсэргүүцсэн юм шиг ийм юм болжээ гэдэг юм ярьж байна. 35 жил 30 жил ажилласан хүмүүс 25% авч байна. Дээрээс нөгөө 1 жилийн 1% гэдэг чинь бол шудраг юм а нэмэгдэж байгаа гэж бид хэд ойлгуулсан. Яг хөрсөн дээр бол төрийн албаа хаагчд бол биш байна. Бодтоогоор багассан байх шүү. Энэ асуудлыг та тавиар гэдэг зүйлийг маш олон хүн хэлж байна. За тэр цалин алагчлалтаа одоо бид нар босоо хэвтэй гэж яриад сурцсан. Орон нутгаас энэ жил улсын төсөв дагаж 80% хүртэл нэмж болно гэсэн энэ нэмэгдээгүй. Тэгэнгүүт энэ дэр хэвтэй буюу одоо энэ орон нутгаас авж байгаа хүмүүсийн цалин нь бол нэмэгдсэн. Босоо буюу энэ босоо дотоотой одоо томилгоотой явж байгаа улсуудын цалин нэмэгдээгүй. Энэ асуудлыг юу мэдж байгаа юу? Мэдж байгаа юу? Тэрийг асууя. За тэр төрийн албаны шалгалтыг одоо энэ байгаль хамгаалагч хамгаалагч энэ хүмүүсээс авдаг одоо болоо. Байгальтаа илэхдээ тэр орон нутгад ажиллаж байгаа хүмүүсийг зүгээр л ажиллуулалт одоо энэ хүмүүс чинь шалгалтанд тэнцэрч юм. Зохион оруулах уу? 83 самдангийн цэдэн домбогш байруулна. Шинжлэх ухааны гаяа зөвлөлтөн доктор профессор Цэлэн Домбаар. За. За таван гишүүний асуулсан дөрвөн асуултаас бас хоёр гуравт нь хариулахыг бодъё. Бусад гишүүд манай бусад гишүүд хариулах бах. За сүүлийн асуулт төрийн албаны шалгалтыг байгаль хамгаалагч энэ юунаас болиоч гэдэг юм санал тавьж байна. Зөв энэ бас түрүүн хэлсэн. Энэ салбарын хуулиудад тухайн салбарын энэ албан хаагчдыг байгаль хамгаалдыг малын эмнэлгийн мал эмчийг төрийн албан хаагч байна гэдэг зохицуулт хийчихсэн учраас төрийн албаны зөвлөлийн хуулийн дагуу одоо хасаргагүй байгаа.
хэрвээ энэ асуудлыг шийдэхгүй бол бас шийдэл бий. Манай хууль санаачлагч нар тэр салбарын хуулийн энэ анги төрлийн өөрчлөлт өгье гэдэг хууль санаачлаад шийдэх юм бол бас гарц байгаа гэдгийг бас анхаарал даагна гэж хүсэж байна. Үнэхээр одоо тэрнээс бас үүссэн асуудлууд байгаа юм бол байгаа. За хоёр дахь цалингийн нэмэгдэл. За энэ дотор хэд хэдэн асуулт байна. Ажилсан жилийн нэмэгдэл 25 жил дээр гацчихлаа гэж хэлж байна. Энэ үнэ. А төрийн албаны зөвлөл ямар саналын хөтөлбөрийн хөтөлбөр нийгмийн хамгааллын яамд явуулсан бэ гэвэл ажилсан жил болгонд нь 1% нэмэгдлээр тооцоо гэдэг ийм саналыг явуулсан. 30 жил ажилласан 30%, 28 жил бол 28% гэдэг ингээд тэр хүний ажлын хөтөлбөр жилийн хөтөлбөр үнэлэгдлээ гэдэг зарчим барьсан. Хөтөлбөр нийгмийн хамгааллын яамнаас засгийн газарт оруулсан саналыг бол энийг өсгөх боломжгүй байна. А цаанаа бас одоо санхүүгийн асуудал нөөц одоо байхгүй гэсэн юм тайлбар хийсэн байгаа. Тэгэхдээ яванда энэ шийдэгдэх байха. За энэ нэмэгдлийн явцад зарим одоо албан хаагчдын нэмэгдэл багассан гэж бас хэлж байна. Бас ийм тохиолдол бий. Өмнө нь бол 5-10 жил ажилласан хүн тийм тодорхой 5% одоо авдаг байсан бол одоо 4 жил ажиллаж байгаа 4% авдаг гэсэн ийм зөрөөнүүд байгаа. Гэхдээ энэ нь бол яг ажилласан цаг хугацаанд нийцж байгаа учраас шударгаж авчим юм болов уу? Цааш энэ зарчмаар барьж өгье гэсэн ийм байр суртаа байгаа. За тэр босоо буюу төвөөс томилогддог байгууллагуудын албан хаагчид орон нутгийн зарим тэр төрлийн дундаа нийслэлийн албан захиргааны хаагчдын цалин зөрүүтэй байгаа мэдэж байгаа юу гэж мэдэж байгаа тоо хэмжээгийн гаргаад тооцоолыг хийгээд энэ жилийн төсвийн ерөнхий төсөөлөлийн өмнө энэ асуудлыг төсвийн одоо тооцоонд оруулж өгөө гэдгийг саналаа хөтөлбөрийн яам засгийн газарт өгсөн байгаа гэсэн ийм тайлбарыг өгье. За манай бос төгшөөд нэмэх ба. За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Хасуурын ган хуйгийн урилгаар Баянгол дүүргийн ерхий боловсруулын 20-р сургуулийн 12-ийн В ангийн багш сурагчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордондоо танилцж байгаа эрхэм үндэс сурагчид та бүхэндээ сурлагын өндөр амжилтыг хүсиерээ. Сурах чиглэлийг эрхэм болгоул хандах зүгээрөө тогтно гэж. За Хасуурын ган хуйгийн гишүүн маань за хүүхдүүдэд амжилт хүсье. За өөр 88 Гамбатрын бэлгүү ажлын албаны дарга харуул. Бэлгүү төрийн албаны зөвлөлийн ажлын албаны дарга туван гишүүний хоёр дахь асуултанд хариулъя. Өнөөдөр үдээс өмнө засгийн газрын хэрэг эрхлэх газраас энэ 6000 гаруй төрийн албан хаагчтай холбоотой мэдээлэл хийсэн юм шиг байна. Бид нөгөө эмчээ байсан учраас яг тодорхой мэдээлэл одоогор бол авч амжаагүй байна. Зүгээр бид юу гэж ойлгож байна вэ гэхээр сар гарангийн өмнө засгийн хэрэг эрхлэх газраас засгийн газрын харьяа бүх байгууллагуудад 595 дугаартай албан бичиг явуулсан юм байна л. Бид ажлаа уйлдуулах үүднээс бол тэр албан бичгийг авч үзсэн. Тэр албан бичгэн дээр үндсэндээ 11 зүйл дурдсан байгаа юм. Энэ 11-ийг зөвхөн болвол төрийн албанаас чөлөөлөө эсвэл хууль тогтоомжид нийцүүлэх арга хэмжээ аваа гэсэн. Тэгэхээр туван гишүүнэ юу 6000 гэдэг бол зөвхөн нөгөө ковидын хуулийн 3-2-оор томилогдсон тоо биш. Тэр хэрэг эрхлэх газраас явсан бичгэн дээр 11 зүйл тусгагдсны зөвхөн нэг нь За цэвдэржийн туван гишүүн тодруулж асууна. 1 минут. За энэ төрөөтөр мал эмнэлэг хөдөө аж ахуйтай холбоотой юм дээр болсон хүчний хомсдол гэдэг юмд орцсон шүү. Энэ дээр та хэд маань анзаарч бас энэ одоо энэ боловсролын тухай хуйлууд хилцэгдээд орж ирэх гэж байна. Энэ дээр бас саналаа тодорхой тавиарай. За хоёрдугаар тэр хевтэгийнхэн аваад босоо томилготой улсууд нэмэгдлээ авахгүй нэ гэж. Энэ дээр бас яг энэ зөв юм уу? Яагаад бол орон нутгийн газар дээр яг ийм байгаад байна? За одоо нөгөө нэг төрийн захиргааны албан хаагчдын орон нутгийн нэмэгдэл 24 оны 1-р нэгэн сэргэжнэ. За дахиад алагчилсан шийдвэр болсон. Дахиад нөгөө
тэнд ажиллаж байгаа нөгөө нэг тээзээ биш ажилчид а дээрэс нь түүгийнхэн дахиад орж ирнэ соёлын салбарынхан орж ирэх ингээ энэ нөгөө алагжилттай ялгамжтай байдлаар энэ цалин тэтгэр нөгөө цалин яваад байна гэдэг асуудал дээр нэг хариулт. За 82 Баатар сайхан Должингийн Баатар сайхан төрийн албан зөвлөлийн гишүүн. За туван гишүүн ясан дээр үлээ Баатар сайхан төрийн албан зөвлөлийн гишүүн. За нэгдүгээрт мал имлэгийн малын имж энэ тийм мэрэгжилтнүүдэд хомсолтой байна гэдэг асуудал яг одоо яргэж байгаа асуудал биш ээ. 2008 онд сум болгонд дээд боловсралтай хоёр малын имж ажилуулна гэд Монгол мал хөтөлбөр гэж хэрэгжүүлээд ингээ гаргацсан юм а. Гэтэл тухайн үед сумд тийм дээд боловсралтай хоёр малын имж байгаагүй. Дундгов аймгийн хөдөө аж ахуйн техникум Сэлэнгийн Алтан булгийн одоо техникум төгссөн тусгай дунд мэрэгжлийн эмчнэр их байсан юм а. Тэндээс ахуулаад одоо үүдэлтэйгээр ингээ явцсан юм а. Хоёрт нь бас нэг зүйл байдаг юм а. Сумд хамгийн газар дотор хөдөө аж ахуйн дасаг, мал аж ахуйн дасаг гэд одоо ингээ хоёр хоёр хүнтэй дасаг бий болгоцсон. Дасаг болохоор ангил зэрэгэл нь бас жоохон өсчөөд нөгөө цалингийн ялгаа гарах гэдэг юм. Тэгэхээр тийм хүн одоо хомс байдгийн. Хөдөө аж ахуйн их сургууль дээр аймагуудтай одоо танай аймгаас, танай сумаас сурж байгаа малын эмч, мал зүйчээр гээд ийм судалгаа хийгээд явж байгаа байдлаар саяхан би одоо За Баатар сайхан гишүүн гүцгэлч 83 82. За тэгээд явж байгаа маа. За дараа нь энэ цалингийн алагчил гэдэг дээр бас бодох юм байна маа. Босоо удирдлах нөхдүүд сая цалин нэмэгдэхээс өмнө суманд ажилладаг албан хаагчдаас өндөр цалинтай байсан. Сумынхан тээзээ 3-аар явж хахаар улсын бүртгэлийнхэн, нийгмийн даатгалынхэн, халамжийнхэн гэдээ тээзээ 5-аар яваад байсан. Төрийн сангийн мэрэгжилтэн гээд. Тэгээд сая орон нутгийнх нэг жоохон нэмэхээр нөгөө ахаад өндрөөр явж яснууд нь ахаад нэмье гэдээ ингээд төсөв зардал хэцүү байна. Цааштай анхаарья энэ дээр одоо хамтарч ажиллая гэдэг асуудлыг сангийн яам одоо бас ийм санал гаргасан. Энэ дээр бол хамтарч ажиллахад бэлэн байгаа. За гишүүд асуулт асууж хариулт авч үг хэлж дууслаа.